Монгол улсын иргэн бүр байгалийг хамгаалж мод тарих үүрэгтэй. Та модоо тарьсан уу? Мод тарих үндэсний өдөр бол мод тарих нэвтрүүлгийн хувьд бол төрсөн өдөр маань байдаг, баярын маань өдөр байдаг гэж бид нар жил болгон хэлдэг ээ, тийм ээ. За, мод тарих нэвтрүүлгийн хувьд бол 8 жилийн турш одоо мод тарьж байна. За, өнөөдөр бидний гэр бүлээр байж бас мод тарьж байгаа. Манай охин бас ирсэн. За, ингээд хойлоо нэвтрүүлгээ эхлэе. Үзэгчд маань одоо мод тарих нэвтрүүлгтэй хамт байгаарай. Та бүхэн ч гэсэн өөрсдөө модоо тариарай. Мод суулгана гэдэг чинь баярын өдөр шүү дээ, тийм ээ. Бүгдээрээ нэг буян үйлж байгаа болохоор хүмүүсийн сэтгэл цаанаас сэтгэлээсээ хийж байгаа юм чинь сайхан байдаг. Салбарынхаа 90 жилд 90 мянган ширхэг мод суулгах хөдөлгөөнөөр нүүлж орон даяар одоо нээлттэй хийж байна. Энэ арга хэмжээнд манай ОО модны аж үйлдвэрийн яам, байгаль орчин ногоон хөгжлийн яам салбаруудад ажиллаж байсан ахмадууд, байгаль орчин ногоон хөгжлийн талаар үйл ажиллагаа явуулдаг төрийн болон төрийн бус байгууллагууд, ОО модны судалгаа хөгжлийн төв, ОО модны сургалт судалгааны хүрээлэн зэрэг одоо ОО талаар одоо мэрэгжлийн төрийн болон төрийн бус байгууллагууд энэ одоо хамт олон хүрэлцэн ирж энэ нээлтийн үйл ажиллагаанд оролцож байна. Ингээд нийт одоо ОО модны салбарт, байгаль орчны салбарт ажиллахсад да эх орноо одоо ногоон хүрэн болгож, эх орныхоо одоо ногоон хөгжилд бодит хувь нэмэр оруулж энэ ОО модны салбарын 90 жилийн ог хугацсан энэ 90 мянган ширхэг мод тарих хөдөлгөөнд нэгдцгээгээрэй гэж уриалмаар байна. Өнөөдөр одоо ээлжид мод тарилт маань бол бас их онцлогтой байна л да. Ялангуяа айн салбарын одоо бүх хүмүүстээ бас тарьж байна. Өөрөө бол бас одоо яг энэ чиглэлийн байнгын хорог бас тэргүүлдэг хүний хувьд бол өнөөдөр бас их сайхан өдөр байгаа гэж бэлгэшээж байна л да. Тэгвэл өнөөдөр сайхан чийгтэй байна. Нар салхи сайхан тохирсон байна. Хүмүүс их ирчвчтэй. Сайхан одоо сайхан сэтгэлтэй, өөдрөг сэтгэлтэй байна. Өнөөдөр чинь нэг осно мод суулгана гэдэг чинь баярын өдөр шүү дээ, тийм ээ. Сайхан байна. Монгол улсын ерөнхийлөгч маань налаахта мод суулгаж байна. Манай их хурлын гишүүд үндэсний цэцэрлэг төрөлд бас мод суулгаж байна. А байнгын хороогоо төлөөлөөд одоо ногоон хөгжлийн яамныхаа одоо албан тушаалтнуудтай хамт олонтой хамт сайхан одоо юм буйны ажил шүү дээ энэ чинь сайхан тий. Тэгээд ой модны аж үйлдвэрийн 90 жилийн ой болж байгаа юм байна. Хуучин яам байсан шүү дээ тий. Байгуулсны 90 жилийн ой болж байгаа юм байна. Тэгээд 90 мянган мод суулгая гэсэн ийм сайхан өрөө гаргасан байна. Тэгээд бид бол суулганаа, суулгах ёстой. Энэ линдраарч нь 50 гаруй жил болж байгаа юм байна. Тэгээд их сайхан олон төрлийн мод суулгасан байсан. За яг хуу газар олголт хийгдсэн байна лээ энэ хоёр талаар нь. Тэгээд яг хуу одоо газрын хашаад хамгаалаад иргэд маань өөрсдөө бас мод тарьж байгаа нь сайн л байна. Харин одоо цаашид дахиж нэмж газар олголт хийж болохгүй л гэж би өөртөө бодож байгаа. Яамнд зөх газруудад би бас юм санал шаардлага өргүүлнэ. Энэ мод бол мөнгө ногоон жодо гэдэг мод. Энэ мод бол хамгийн одоо үнэтэй одоо Монголын одоо Улаан Аманд баг орсон. Тэгээд энэ модар бол одоо гоёл чимглэлийн бас одоо үйлдвэрлэлийн ач холбогдолтой мод. Тэгээд энийг одоо тарж ургуулах, үржүүлэх тал дээр одоо ер нь их анхаарал зохих модны нэгэнд орчиход байгаа юм. Тэгээд манай энэ дендрарид одоо ер нь яг хуу энэ жодоо ингээв авчраад ургуулсан байна. Энийгээ бид нар цааш нь одоо үрийн аваад одоо ургуулад кин фондын хамгаалагч чиглэлээр одоо бид нар энд тарьж байгаа юм аа. Энэ ихтэй Монгол орны модлог ургамлын цуглуулга. Тэгээд бид нар хуучин дендрар нэрлээс сурцсан. Тэгээд ингээд энэ бол нарийн зургийн дагуу бүх төрлийн модыг Монгол орны бүх өнцөг болон бүрээс тусгаалын шилж авч ирж бүр одоо зарим нь онцгойлон захиалж ийж энэ одоо цэсрэл хүрээлэнг нэг талаасаа цуглуулга юм ба нэг талаасаа энэ сургалт тийм ээ судалгааны том одоо бааз байх хэвээр нөгөө талаасаа
эргээд хүүхд багчуудыг экологийн боловсролыг олгох бололцоотой бас амралт зугаадаг тийм эрүүл орчныг одоо бий болгох ерөнхийлөгчийн сайн нэгэн зарлал гарлаа штэ цэцэрлэг төрөлнгүүдийг олноор бий болгох гэдэг. Энэ хүрээнд ч гэсэн энэ ажил хийж байгаа маа тэгээд одоо таахан харж байгаа тийм ээ энд нийтдээ 50 орчим газрыг ингэдэ зарим нэг хэсгийн тарилт өнгөрсөн жилээс эхэлчихсэн. Тэгээд одоо анзаарсан бол ер нь нүх болгон дээр ямар төрлийн мод байхын ингэж мэрэгжилтнүүд оноож тавьсан дараагаар тарьж байгаа зүгээр өөрийнхөө дураар ч юм уу модл бол мод гэж тарих байгаа нэгтэр жодог тойроод юу байх хэвээр байна тийм ээ жодоо ойрлцоо юу байх юм ч юм уу эсвэл одоо энэ аль аль бүсээс одоо сонгож бэлдсэн мод байгаа юм гэдэг ч юм уу бас ангилч гисэн тийм энэ жодог бол бүгдээрээ бас одоо өөрийнхөө цэцэрлэгт тийм ээ өөрийнхөө одоо тэр мод ургамал тарьж байгаа орчиндаа бас нэг би тарьчих юм бол их гоё мод гэж бас онцгой ховор тийм үнэтэй мод тийм ээ тийм ээ ингэж хэлмээр байна. Үнэхээр сайхан бэлгэдэлтэй өдөр болж байна. Мод тариа тэгээд жодог тэгээд амгийн оргилдэн тарчих юм бол тэгээд мод тарь чаднаа гэж хүн өөрөө багтах хэвээр. Өнөөдөр ч одоо энэ ойчтын маань баярын өдөр шүү дээ. Мод тарих сэтгэлтэй хүмүүсийн өнөөдөр бол баярын өдөр гэж би ойлгож байна шүү дээ. Бүгдээрээ нэг буян үйлж байгаа болохоор хүмүүсийн сэтгэл цаанаасаа сэтгэлээсээ хийж байгаа юм чинь их сайхан байдаг. Бүгдээрээ л их баяр баясгалантай сайхан байна тийм. Ер нь бол одоо ойн салбарын 90 жилийн ойтой холбогдуулаад танай байгууллага одоо яг ямар ажлууд ер нь хийж эхлээд энэ хийх төлөвлөгөөтэй байгаа. За зөвхөн мод тарихтад олон ажил төлөвлөсөн байгаа. Тэрний манд зөвхөн мод тарихтад холбогдуулаад ярихад хамтуудтайгаа хамтраад энэ 90 мянган мод ер нь тарья. Одоо энэ ойн салбарын 90 жилийн хойд ойн салбарт ажиллаж исэн ахмдууд одоо энэ салбарын ажилтнууд маань нийлээд ер нь 90 мянган мод энэ жилдээ тарих сайн өрнөс юм байна. Тэрний манд эхлэл одоо энэ манай энэ тендерээр ятхын мод үржүүлэх цэцэрлэгээс мань эхэлж байгаа. Тий. 90 жилийн хойд хүрээнд бид нар энэ жилд ойгоо нэгэн зэрэг нэг жил бүгдийн тоолж одоо тоолох юм байна. Энэ тооллого маань ямар онцлогтой вэ гэхээр өмнөх жилүүд бол бид нар одоо ашиглалт талаас нь ойгоо их тоолдог байсан. Хичнээн нөөцтэй хэр хэмжээтэй гэдгээс бол энэ удаагийн тооллого маань одоо илүү экологи тал руугаа Монгол улсын ой хичнээн хэмжээний хүлэмжийн хий шингээх чадвартай юм бэ гэдгийг талаас нь өөр одоо экологийн үзүүлэлтүүд нь юу байна вэ гэдэг нь дэлхийд одоо нүби стандартын дагуу дэлхийд одоо нийт тогтсон стандартаар одоо тоолноо хийж гарна гэсэн нэг том ажил байна. За мөн бас одоо ойгоо бид нар бол цэвэрлэх шаардлагатай болсон байгаа. Нийтдээ бол 2.2 сая гаруй ойн сан гаа газрыг бол ер нь цэвэрлэх хэрэгтэй байна. Энэ ажил маань бас ойн цэвэрлэхний хөтөлбөргөд шинэ газрын тогтоолоор батлагдсан. Энэ ажил маань одоо хийж явна эхлэнэ. За тэгээд одоо далд үндэсний системийг бид нар нэвтрүүлэх гэж одоо энэ жил бас нэвтрүүлнэ гэж эхэлсэн судалгааны ажил маань явж байна. Гэхмээр ер нь олон ажил бол байгаа. Томт одоо томуудын нэрлэхэд энэ байна. За ямар тач гэсэн одоо ойн салбарынхаа 90 жилийн ой баярыг угтаад одоо бүгдээрээ 90 мянган мод тарих те Монгол орныхоо өнцөг болон бүрт ойн салбарт ажиллаж байгаа хүмүүс маань бол мод тарих хөдөлгөөнийг одоо нэгэн зэрэг эхлүүлсэн байгаа. Энэ сайхан баяртай үйл явдлыг та нартай ч гэсэн бас суулцаж байгаа баяртай байна. Тэгээд бидний тарьсан жодо мод маань одоо улам сайхан ургаж тийм ээ олон хүмүүсийн хараа булааж тийм ээ энэ маань бол сургал сурталчилгааны бас гол одоо зэвсэг маань байх болно гэж бас бодож байна. Тэгээд тарьсан мод маань одоо сайхан ургах болтугай. Мөн одоо сайн мод тарьж буян үлддэг хүмүүстээ та нарын минь тарьсан мод бүхэн урах болтугай гэдэг хүсэн ирээё. Тий. За баярлалаа. Одоо хэд их мод тарьж байна? За бид нар ширээ нэг 10-аад мод тарьж явах шигтэй тий. Ер нь ойн холбогдуулаад бас сэтгэлээ хаолцаач. За энэ жил Монгол улсад ойн байгууллага байгуулагдсны 90 жилийн ой болно. За саяхан манай ажлын хэсэг хуралдаад Ахмадууд ялангуяа яамны ахмадууд мод тарьцгаая. Энэ бүхний тэр мод тарих өдрийг тохиолдуулж бүгдээрээ мод тарья, 90 мод тарья, 900 мод тарья, 9000 мод тарья гэж янз бүрээр юм сан. Тэгээ 90000 мод тарья гэж ингэж янз бүрийн багасаа эхлээд ингэ том луга явж байгаа. Тэгээ сайхан байна. Өнөөдөр одоо зал очоодтаа мод тариад ингээд байж байгаа. Та одоо ойн салбарт одоо хичнээн жил ажиллав? За би ойн салбарт нэг 40 хам жил ажиллаж байгаа хүн. Тэгээ яг ер нь миний мэрэгжил ой жоохон инженер сургууль төгсч ирээл одоо энэ ой хамгаалах нөхөн сэргээг зогссан ашиглах энэ үйлсэл ажилласан орон нутгач ажиллаж ийлээ орон нутгт нэг 4-5 жил ажилласан дараа нь тэгэл байгаль орчны яам ой модны аж үйлдвэр яам төрийн төв байгууллагад ажиллаж байгаа тэтгэвртэй гарсан да тэгээд дандаа л мод тарих одоо мод хамгаалах энэ л ажилд л одоо 40 жил зүтгэлээ за баярлаа за манай цэнтэш
Энэ бол манай моторын нэвтрүүлгийн үзэгчд бол ялангуяа бас сайн таньдаг тийм ээ. Тэгээд та бол одоо яг онц салбарын чиглэлээр бол одоо хөдөө орон нутгад бас ажиллаж энэ мод ургамал тарих ажлыг бол хөдөө орон нутгад эрчимтэй эхлүүлж тийм ээ бас ургуулж олон түмэнд бас жишээ болж байгаа хүн ээ. Тэгээд өнөөдөр бас уулзч байгаа та баяртай байна л да. За баярлалаа. Баярлалаа тий. Тэр нь бол одоо ой болох гэж салбарын маань. Салбарын 90 жилийн ой болох гэж байна. 90 жилийн ой угтаад аймгаа бол аймгийн төв ойжулсан, Наймын сумын төвийг ойжулсан. Аа тэгээ говийн хүн, говьд мод авч тариад болж исэн. Одоо ингээ хангайд бүр энэ дээр үеийн ойн инженерүүдийн том талбай дийж одоо энэ Ахмад инженерүүдтэй мод тарьж байгаа явдал бол үнэхээр сайхан бай. За өлзий тороолд ирээд бид 6 жил болж байна. За тэгээ тэнд нэг хашаанда нэг 1500-аад модтой. За одоо голдуухан одоо бол жимсний мод их сонирхож байгаа. Тий. Чацарган үхрээнүүд монос тэгэл ер нь дажгүй өнгөрсөн жил чацарганы хаврагцыг хийж авсан. А нэг 110 кг чацарган авсан. Энэ жил бол ямар ч байсан 200-аас дээш явна. Тэгээ өнөөдөр бол энд манай яамны өндөр наснууд ирж мод тарьж байна. Тэгээ их сайхан байна. Тичнэ одоо мод тарьсан шүү гэсэн нэг тийм тоо байдгүй. Зөвхөн бугантын хэмжээнд ярих тал бол манайх чинь нийт нэг 65,000 ширхэг мод тарьсан гэсэн тийм тоо байдгаа. Тужийн нарсыг гэхэд сүүлийн 10 жил одоо тэр шатсан одоо хойддсон гэдгийгсэн бид нар одоо тариад урджин жил байхаа одоо хүлээлгэж өгсөн. Тэнд бол 60,000-аа хавцааг нь. За 11,000 өгсөсөн 65% нь манай бугантын үйлдвэр тарьсан тоо байдаг. Тэр ч одоо ургаж л байгаа л да байд тэр. 86 онд ирж тарьжсэн мод тэр ингэр дээр байна. Тэр одоо ингээ сайхан ургасан. Тэгээ харахаар бид одоо өнөөдөр би энэ ахмад дуутайгаа ярьж байгаа бидний тарьжсэн мод тэр байна. Манай яамны аппаратын ирж. Тэгээ яг уу энэ дамдаржаагийн айлуудын үнэм бол тэгээд туулан муулаа идсэн баг. Гэтэл хэсэг нь ургасаг сайхан харагдаж байна. Тэгээ өнөөдрийн энэ тарьж байгаа мод бүр их гоё ургана гэж. Тэгээ мод тарих тусандаа хөөчны үеэр бол майн мэгзэн хөгжөөж байгаа юм шиг. Энэ үеэр бол бид буян хийж ард түмэндээ өр хөөхтэй нялхсуудаа буян хийж гэн гэж ингэж дотор өрдөөш гэсэн буян хийж гэн. Ягаад гэхээр энэ нэг мод тарьчихаар энэ тэр хэмжээгээр энэ агаар цэвэршиж тийм ээ. Эрүүл саруул болж энэ хотын утаавнаар багсаж хотын дарга нарын өвчин болсон тэр үнээрээ багсаж утааг багсаж өх юунд их үйлсэд одоо юм нэмэр оруулж яана гэж эргэний хувьд одоо үзэж. Одоо энэ одоо тарилаач сайхан тарьж байна. Тэгэхээр хамгийн гол амьд байх нөхцөл нь бол услагаа байд. Тэгэхээр услагааг бол баян тодорхой хугацаанд бас өөрийн гэсэн технологитой тэр дагуу нь усалж байхыг одоо эрхэмлэх ёстой гэдгийг бас нэмээ хэлчих бас тэр сайн хаярчлаа. Тэг. За баярлалаа. Тэгээ та бүгдийн маань тарьсан мод бас сайхан ургах болох гэсэн сайхан ерөөлийг бас хэлмээр байна. Би бас тантай бас сэтгэлээ хуваалцмаар байна. Тэгээ аян салбартаа ирсэн жил ажиллаж байна. Би 2000-аас 2005 хүртэл ойн газрын дарга байсан. Агентлагийн захирал. Тэр үед одоо бид нэг хамгаалж одоо харж байсан нэг одоо юу маань бол үе нь бол энэ дээ. Тэгээ энэ одоо олон хүн гарсан байна. Дандаа ой мэрэгчний хүмүүс гарсан байна. Энэ бол их сайхан ургам. Хүмүүс маш сайхан сэтгэлтэй байна. Тэр дагуул явна. За. Тэгээ би одоо энэ салбарт 32 жил ажиллаад л 2 жилийн өмнө одоо сэтгэлд гарсан. Энэ хугацаанд бол одоо мод тарих ажлыг одоо жил бүр зохион байгуулах, мод тарих ойн талаар бодлого боловсруулах гэж зөндөө одоо ажлыг л хийж байсан. Одоо энэ жил манай ойн байгууллагын 90 жилийн ой тохиож байгаа. Энэ ажлыг өгтөж одоо өнөөдөр бас л энэ мод тарих ажилд хөвшөрсөн ч гэсэн одоо энэ мода тарих гэж ирээд л одоо мод тарих ажлыг л мод тарьж байна. Тааламжтай баян ханга биднийг ивэж энэ олон сайхан хүмүүс ирээдүйн үр хөвгттэй өвлүүлж үлдэхээр ийм сайхан модыг тарьж та бүхэн сайхан нэвтрүүлэг дандаа хийж эдэгт маш их баярлж байна. Ингээд та бүхэнд маш их
ажлын амжилт хүсье. За баярлалаа. За гэрлэгчийн хувьд бол одоо бас манай нэвтрүүлэгт бол байнга орч одоо тийм ээ ойгоо хамгаалах тийм ээ одоо хортон шавчтай тэмцэх тэр ажлыг бол бид нартай хамтран нэвтрүүлгийг хийж тэр бүгдийг одоо үзэгч төмөндөө бас ойлгуулж байдгаа. Тэгээ энэ ажлаас гэсэн бас үргэлжлүүлэн хийж байгаа тийм ээ. Тийм ээ хийж байгаа. Хинжилж гисэн хийн. Ер нь бол ой гарчлах хамгаалах ажил хамгийн чухал да. За ингээд таарын манд тарсан нар сайхан ургах болтугай. Үеийн үед одоо энэ бол бас тийм ээ. Хүүхэд нялхсыг одоо баясгаж авах юм сайхан мод болон ургах болтугай гэсэн сайхан ярилэг өргөе. Таяр та баярлаа. Баярлалаа. Ирээдүйн ойн мэрэгжлийн. Ирээдүйн ойн шинэлүүд. Ойн шинэлүүд. Яг одоо мэрэгжлийнхаа ажлаа хийцгэж байна. Бид бас энд нэг хэсэг талбайг болоод одоо хөдөлгөөнийхөө эзэмшил газар болгоод энэ сургалтынхаа төшөц бааз газар болох юм зорилготой ажиллаж байгаа. Яг л одоо таны сургуулийн жил болго яг одоо энэ ойн салбараар хичнээн оюутнууд төгсөгдөг вэ? Манайх бол нэг 15 орчим оюутан яг ойн инженерийн мэрэгчлэр төгсдөг. За энэ хүүхдүүд бол бас манай яг мод боловсруулах үйлдвэрийн технологи инженерүүд, барилгын модны эдлийн технологи инженерийн ангийн оюутнууд багш нартайгаа бас мод тарих ажилд ирж оролцож байна. Тэгээ өнөөдөр бас их гой нартай өдөр байж тарлаа л да. Тэгээд өглөө бид нэр 7 цагаас ирсэн гэж ихний хүмүүс нь маань энэ зохион байгуулсан ерхэд энэ талбаадаар ерхэд төрөл төрлөөр модыг маань сайхан тарьж байна. Тэгээд нийт 10 жилийн сонгон суралцж байгаа хүүхдүүдэд ихлэхэд их тийлгийн хайрлагаа энд ойн шинээр мэрэгжлийг бас сонгон суралцаасаа гэж бас хүсэж өрөөж байна. Өнөөдөр энд манай байгаль орчны салбар энэ дотор ойн салбарынхан байна, цагуурынхан байна. Тэгээд усныхан байна. Тэгээ энэ жил бол манай ойн салбарын 90 жилийн ой болно. Тэгээд манай үе үеийн ойн удирдах ажилтнууд байна. Ойн гасах төрсөн гавьяад байгалийн тэргүүний ажилтан, ойн одоо салбарын тэргүүний ажилтнууд энд цуулж мод тарьж байгаа нэг сайхан байна. Тэгээд энэ 9 сард болох энэ Монгол улсын ойчдын 90 жилийн ойд одоо бас чин сэтгэлийн мэдлэгээ дэвшүүлж ойн салбарынхаа да баярын мэнд урьдчилан хүргэж байна. За энэ хүү сайхан хар модыг байгаль ээжийнхаа хөвлөд сулгасан энэ хоёр хүн бол аав хүү хоёр байгаа. Тэгээд өв залгамжилсан ойчд тийм ээ. Одоо ойн салбарт хичнээн жил ажилласан байна. За шалааг үдээ 30 жил явж ийл. Нэрэ би одоо энэ хар модыг би ингэсэн 84 он төгсчрээд Түнхлийн мод бэлтгэлээ ажиллах уу, Бачаритын мод бэлтгэлээ ажиллах уу олон жил мод бэлтгэсэн. Аа тэгээс сүүлийн 13 жил бэлтгэжсэн. Одоо нэг 17 жил энэ тарих тал дээр явж байгаа. Тий. Тэгээ миний хүүч нь бас дизайны нэг онц төгсчөөд дурын сургууль авах гэсэн урлагтай байсан. Оюучнаар болно гэдээ ингээд аавыгаа дуурайгаа. Тий одоо ингээд явж байгаа. Хэдугаар курс юм бэ? Наа 2 дугаар курс. Энэ модыг ашиглахын тулд хүний дөрвөн үе хэрэгтэй байдаг шүү дээ. Тий. За би байж чинь, миний хүү байж чинь, миний хүүгийн хүү болно. Тэгээ ахаад тэрэн дээр ашигладаг юм шүү дээ. Тий, тий. Тэгээ чинь дөрвөн үеийн буй юм байга. Ертөнцийн 3 буй ингэдэг нэг ярддаг та. Тэрнийс нэг нь одоо мод тарих юм байна шүү дээ. Тий, тий. Нэг тарсан модыг дөрвөн үеэр л одоо яг одоо хэрэглэж ачаалбагдл нь өгж өгдөг хэвээр юм байна. Зөв зөв зөв. Аав хоо хоёрын тарсан мод бол бүр сайхан ургана. Тэгээ та яртаа амжилт хүсье. Тэгээ үе үе инженерүүдийг бас бэлдээрээ. Монгол мод суулгана гэдэг чинь баярын өдөр шүү дээ, тийм ээ. Тэрэл нэг буян үйлж байгаа болохоор хүмүүсийн сэтгэл цаанаас сэтгэлээсээ хийж байгаа юм чинь сайхан байдаг. Монгол улсын иргэн бүр байгалийг хамгаалж мод тарих үүрэгтэй. Та мото тарьсан уу?
хэдийгээр одоо бороотой хуртай цастай хорилтой одоо ингээд хавар бол хаврын тэнгэр сайхан байгаач гэлээ гэсэн бид нар бол хаширахгүйгээр модоо бас тарьж байна. За сайн уу? За сайн байна уу? За өнөөдөр бас бороотой хуртай сайхан өдөр байна уу? Мод тарахад бас сайхан л байна. Үнэхээр бас хувтаа хүн хур ураанаар гэж манай нийслэл засаг даргын 50 газрын эколог ногоо хөгжлийн салбарын одоо 7-8 байгууллага байдаг. Энэ 8 байгууллагууд маань өнөөдөр энэ чи мод тарьж байна. Тэгээ мод тарьсантай дагалдуулаад бас бороо бас хур бороогоо хайрлж тэнгэр хангаа. Тийм. Ер нь бол энэ жил бид нэр Улаанбаатар хотын нутаг дэвсгэр дээр бол 130,000 мод тарих. 130,000 мод. За энэ үндэсний сэр төрөлөндөө бид 1300-400 орчим мод бид бас тарина. Тэгээ энэ одоо ажлыг бол манай байгаль орчны нөгөө хөгжлийн газар үндэсний сэр төрөлөн манаас зохион байгуулж байгаа. Тэгэхээр бид нар бас урайлан манлайлж өнөөдөр салбарынхаа одоо байгууллагуудын зүгээс бол одоо модыг бол тарьж байна гэж одоо хэлэхэд таатай байна. 375 жилийн ойгоо ухтаж нэлээд хэдэн ажил хийнэ. А өнөө хүрээнд бол бид 4-5 цэцрэлт төрөлөн бол ашиглалтанд оруулна. 40 цэцрэлт төрөлөн. За мөн энэ хаврын тариалтаар бол Улаанбаатар хотын гудамж салбар бол цэцэг тарих, мод бут цөөг тарих ажлаа бол өргөжлүүлэн хийх ийм л одоо зорилт тавиад явж байгаа. Ер нь энэ дашрамд хэлэхэд манай эколог ногоо хөгжлийн салбар маань нийслэлийн 375 жилийн ойг ухтсан одоо өмнө нь одоо ухтаж хийх ажлынхаа хөтөлбөрийг бол гаргасан байгаа. Удахгүй удирдлагын зөвлөлийн хурлаар нийслэлийн удирдлагын зөвлөлийн хурлаар оруулж батлуулах төлөвтэй ажиллаж байна. Өнгөрсөн жилийн үед бол 310 сая төгрөг бол цэцэг мандал үсгэхэд бол зарцуулсан гэдэг ааштай. Энэ жилийн үед яг нь ер нь бол бас жоохон нэм. Энэ жил бол бид нэр ганц цэцэг ихгүй цэцэг бут сөөг мод тогтчлтын ажилданд нийтээ 5.6 тэрбум орчим төгрөгийг бол зарцуулж байгаа Улаанбаатар хотын хэмжээнд. Энд бол сул шороон хөрсийг бол зүлэгжүүлэх, за зүлэг ногоо тарих, цэцэг ургамлаа тавих, мод цөөгөө тарих гэдэг ингээд нийтээ 5.6 орчим тэрбум. Энэ бол тийм их баг мөнгө бол биш. Тэгэхээр одоо энэ Улаанбаатар хот маань эдгээр жилд одоо ногоон байгууламжаар бол хангалттай бий болгох тийм зорилготой ажиллаж байна. Ер нь бол дэлхийн том хотуудын одоо үнэлгээг харахаар өмнө нь яг үндэр байшин, өргөн зам, талбай, шил тойл болсон гэл тэр байдаг байсан бол сүүлийн үеийн одоо хөрөөлөн буй орчиндо хэрхэн нийтдээ хөгжиж байна гэсэн үнэлгээ маш өндөр болсон. Тэгэхээр олон хөрөөлөн буй орчныг бид нэр зохистойгоор ашиглаж түүндээ нийцсэн хөгжлийг гаргахын тулд эколог ногоо хөгжлийн салбар маш чухал. Тийм учраас одоо агаар хөрс, усны бохирдол, орчны бохирдлыг бол бид нэр илүүтэй анхаарч ажиллах ёстой. Түүний нэг жишээ нь бол одоо энэ манай энэ 920 гаруй га газрыг хамарч байгаа энэ үндэсний цэрэл төрөлөн шүү дээ. Энэ бол дэлхийд дээр ихний 10 тоцогдох газар нутгата ийм том цэрэл төрөлөн байгаа. Үүнийгээ бид нэр одоо маш сайн тогтчулж чадвас одоо Улаанбаатар хотын иргэд чөлөө цагаа өнгөрүүлэх маш сайхан талбай болох юм. Одоо ингээд хагасан бүтээнээр та нар арах юм бол 2000 түүнээс дээш хүм одоо энэ чинь ирж цагаа өнгөрөөж байна. Манай Улаанбаатар тогтчилт үйлчлэгийн компани бараг 1000 гаруй ажилчтай байна. Тэгээ жилээс жилд одоо ногоон байгууламж нэмэгдэх тусам энэ ногоон байгууламжийг асарч хамгаалах, за үүнийг усалж ундаалах тийм ажлын тоо нэмэгдэнэ. Энэнгүүрээ ажлын бор бас нэмэгдэх боломжтой. Тийм ажил бол явагдаж байгаа. Энэ хавар одоо 6 дахь удаагийн тарилт болж байна бараг тий. Мод тарилт болж байна. А үүн байгууллагуудаар бол бас нэлээд их явцсан байна. Тий. Одоо тэгээ маргааш нөгөөдөр үргэлжлэнтэй нэлээд тоног үргэлжлэнэ. Өнөөдөр бол манай нийслэлийн эколог ногоо хөгжлийн асуудал хариуцсан байгууллагууд хариуцсан орлогч дарга Батэрчин даргатай ярилцгээд ингээд бүгдээр нийтдээ модоо тарьж байна. Тэ. Хур бороо сайхан өдөр байна. Тэ. Өглөө бас жоохон эмгүйсэн одоо сайхан болчихлоо. За тэгье. Зайж аваа. Энэ хөрс бол үнэхээр агуу гоё байна. Яг л нөгөө нэг юу хийх хэвээр тэр чигээрээ бүгдээр харагдаж байна. Одоо мэрэгжлийн хүмүүс байдаг болохоор зэрэг бол энэ одоо хөрсийн бол бэлтцсэн. Өртөг бууц гэдэг манайхны ярьдаг. Тэгээ өртөстэй хөлс юм холимог бэлтцсэн тий. Сайн өрсөнд бол тардаг л да. Бид нар бас технологийг харуулжсэн танартай. За өнөөдөр нөгөө чиг мэн хангалттай байгаа учраас услага мэн ороход бол бас шингэлт бол бараг орохгүй юм тий. Эхний хөвөнгөр шууд дүүрлээ гэж. Тий, дүүрлээ. Тэгээ жоохон байж бол услална. За ингээд дараагийнхаа үнтэй бол зүг дээр. Над тарсан мод ингээд гүлгэлтсэн байна бас их сайхан байна. Энэ бол бэлэг дэмбрэлтэй байна. Манай бас төмнийхөө төлөө явж байгаа үс маань өөдрөг сайхан байх юм болоо да гэсэн юм дэлгүүн сайхан сэтгэлтэй байна. Тий. Агарын чандрын албаныхан энэ жил одоо ажил ихтэй л үздээ ернэх давчхан дуурдаач ер нь ажилласан. За ер нь бол одоо нийслэл хамгийн тулгуурсан асуудлуудын нэг нь хүм болгонд ойлгомжтой бид нар энэ жил
нийт гэр оролцоо 189,000 гаруй айл өрхөө бүрэн бүрэн шаталтаа сайжруулсан цуухаар хангах юм зорилттой ажиллаж байгаа. Хамгийн том ажил маань тэр давхар төршийн асуудлыг шийдэхийг зорж байгаа. Тэгээ үндэсний хороо, цэвэр гарын сан, бус мэрэгжлийн байгууллагууд хамтраад бид нэлээд олон ажлыг төлөвлөсөн байгаа. Тэгээд амжилттай төрхийн төлөө тэмүүлэлт ажиллаж байна. Ялгарч байгаа нүрсний шингээдэг ганц зүйл маань ногоон өнгөтэй ногоон байгууламж одоо мод ургамлууд байдаг, ногоон ландшафт байдаг. Тийм учраас мэдээж хүний хамгийн одоо хинээс хараад биш хийж чадах ажил маань бол энэ. Тэгээл одоо дулаалга гээл ашиг хүчний алдаглыг багасгах, төлсөөхөө сайжруулах, мэдрүүлэх гээл хүчний олон арга замууд үйлдэл тий. За баярлалаа. Тэгээ хойло модод тарья. Яролын авчаад тэгэд энэ юутайгаа бортготойгоо тэр чигээрээ ингээд нөгөө хөрсөндөө суулгачихчаа. Тэгэд нөгөө юугаа аавна? Бортгоо аавна. Голлуулж агаад тийм ээ. Нөхөө голлуулж агаа. Одоо бортгоныхоо нөгөө юу гурж аавна? Харанх тийм ээ. Бортгоо. Тийм. За ингээд сайхан. За одоо ингээд одоо хоёулаа хоёр талаас нь шороонуудаа хийж өгнө дөө. Тэгээд дараа нь услана. Энэ бол нэр хөрс бол үнэхээр гоё байна. Хөрс бол хөрсийг одоо ингэж л юу яагаад найруулад яг л одоо яг технологийн дагуу тарих юм бол мод бол сайхан ургадаг гэдгийг л үзэгчдэд баян хэлээд идэг. Мод. Тарих бол амархан хамгийн гол нь ургуулахтай гэж байгаа шүү дээ тий. Арчлах хэрэгтэй. Одоо энэ хамгийн гол нь ингээд сайхан технологийн дагуу суур цуглахсны дараагаар үнийг арчилт ордох хүн шигэл жижиг хөөгчгэл арчилгаа шаардлагатай юм л зүйл дээ. Яа одоо гişээ цаах. Би бол энэ хавар бол одоо хит мод тарилт болчихоо. Энэ ийшээгээ жоохон юу байна? Хонхорхой байна. Ийшээ энэ тал руу. А тэр тал руу ингээд уулаа. Энэ жил бол бид нар нодлын эхлүүлсэн 10-11 цэцэрлэг бүхэл цэцэрлэг төрөлөнгүүдэд ажилд оруулна. Тэгээд мод одоо ойд бол нөхөн тарилтууд хийж байна. Тэгээд өөрөстэй манайх бас нэг 40 га ногоон хэрэм хөтөл байгуулах га 40 га газар байгаа. Тэрний 10 га дээр бас тарилт хийж байна. Маргааш бас бид нар Баян голын амны тэнд бас нэг га хэртэй газар тосмо тарина тий. Ингээл ажлуудаа хараараа сал ундраа л ээж. Ойжуулалт хийхэд бол бас яг үн өртөг багтаа байна гэдэг л да. Тэр ер нь яаж шийдэж байгаа вэ? Тэр шийдэгдсэн багш. Одоо өмнө нь бол гад 200 гарахан мянган төгрөг байсан бол одоо 3 дахин нэмэгдээд 660 мянган төгрөгийг зарцуулдаг болсон байна тий. Тэгэхээр бас урамтай зэрэгтэй бас хийх ба тийм ээ. Одоо тендер яг ойжуулах тендерлэхэд ерөөсөө бид нар бараг гуугаад хийгээд өгөөч гэж гуйдаг байсан бол энэ жил бол одоо компаниудын материал дарагдаад одоо маш өрсөлдөөнтэй болсон. Тэгэхээр одоо бас хариуцлага бас улам нэмэгдэх байх л гэж бодож байна тий. Сайн амжилт хүсье. Тарсан мод сайхан урах болтугай. Аа Монгол улсын иргэн бүр байгалийг хамгаалж мод тарих үүрэгтэй. Та модо тарьсан уу? Мод тарлаа, сайхан байна. Манай хувьд бол Батулман түрүү хэлсэн гэр бүлэрээ мод тарлаа гэдгсэн. Миний охин мод тарьсан уу? Тарьсан. Аа, өөр юу ийсэн? Аа. Мод асалсан. За, ингээд өнөөдөр маань нэвтрүүлэг өндөрлөж байна. За, гуруула. Модо тараарэ.